За, юу вэ нөгшөө? За, юу вэ? Машин чаанагаа. Машин уу? Энэ хавьд л байгаа даа өгшөн. Хаана байгаа юм болоо? Өшөө одоо машина хаана байгааг мэдэхгүй байгаа юм уу? Асгаагүй бараг 10 он ч өгшөн. Асдаг байгаа. Аа, энэ хабрид камер чинь бүр мээр иддэг юм байна өгшөө. Аймар иддэг гэж хэд идэд байгаа юм бэ өгшөө? Энэ бараг хөөе. Долоо молоо идэд байгаа юм өөй. Долоо. Долоо гэдэг чинь гайгүй юм шүү. Энэ машины чинь өвөл мөвөл арчилна гэж хэцүү байна шүү дээ. Одоо хучаал хаяхаас 100 мунаас одоо 4 5 идэл юу гэхээс шил машин чинь худлаан байна өгшөө. За. Манд дэлгүүр өгч өгшөө. За шар насаад одож байгаа шүү өгшөө. Манд тэгээ солярка гэж нэ өгшөө. За. Солярка чинь юу билээ өгшөө? Дийсэл мийсэл хийж өгшөө. Болохгүй шүү, бензин хийн штэ. Аа за, солярка гэдэг чинь бензин штэ өгшөө. А тийм үү? 10-т 80 хийчихэд бол гайгүй дүүрчих байхаа. Хөш 80 мая гэж байгаа больсон штэ өгшөө. 92 л гэж байгаа. А тийм үү. За. За зөгшөө орой тэгээ ярья. За чи болгоомжтой унаарай өгшөө. Зүгээрээ өгшөө, би жолооч штэ. Энэ чинь юу лээ? Механик хоровтой лөө? Юу яриад байгаа юм бэ өгшөө? Одоо юм механик машин гэж байгаа больцоо өөй. А тийм үү. За гайгүй гайгүй. За. За бай. За бай. За бай. Болгоомжтой унаарай өөй. Арай би ирчлээ. Гараад ирэх үү? Би энэ мотел нийтийн караоке хажууд нь ломбард гэдэг байх. Энэний хажууд байна. За би энд байж. Пхаа. Аа. Оо. За юу вэ? Цайван цаваа юу байна? Энэ утасч байгаа холбогдохгүй байгаа юм бэ? Миний утас Доржоо миний утсыг ламбаад нь тавьчихсан чинь нөө дэлгүүрт ямар ч архи олгоо хайцсан штэ. Танай нөхөр чинь ямар хаашаа юм бэ? Салааш над юмнасаа. Нуахнуудын хөөрхөн амьтны чинь тэгээд яах вэ? Чамаа юу байна? Өнөөдөр цалин буусан. Тэгээ харин чамтай харин гоё бай гэж бодоод харин хүрээд ирлээ. Гоё гоё хоёлаа харин гоё л да тий? Юу ч гэсэн хоёулаа гоё дэлгүүр орох уу? Тэгээд хоёулаа дэлгүүр оръё. Чи аймар хөөрхөн юм бэ? Аймар сэтгэлтэй. Цалин нь буусан чинь над дээр ирсэн байж тээ. Үу дээ. Аймар хөөрхөн юм бэ чи. Хөдлөх үү? Аа тэгээ болгоомжтой явахгүй бол дотор зайлагдаад байгаа шүү. Зөөлхөн гоё. За өнөөдөр тансагланаа хоёулаа. Өнөөдөр цалин буусан. Жинхэнэ тухтаа сунаа. За нэг ганц годгор галавсаа авнаа. За. Галавсаа гэж юу яриад байгаа юм бэ? Хаамыг галавсаа гэдэг юм уу? За газтай ундаа авнаа. Вайб айгуу гоё шүү дээ. Ой шинэ төрөл нь гарчихсан байна шүү дээ. Олимтай төрөл нь юм баг та. За одоо өрчнө. За хоёулаа болзож байгаа юм чинь бас нэг амттай оюун гоё юм биш үү? Хатаамал ч айгуу гоё шүү дээ. За Алтаа нэг галавсаа, нэг хатаамал. Тэгээд вайбзын алимтай төрлөөс нь авчлаа шүү. Болцсон уу? Хиам авч байгаа бол талхыг авдаггүй юм уу? Талхаар яадаг ямар өлсөж өгч байгаа хүмүүс байгаа шүү дээ. Хэд болсон бэ? Хөө нөгөө юм авъя л даа гол юм аа. За хариулт мөнгө за байж байгаа. За явах уу? Тансагланаа хоёулаа. Тэг чи аяга маяга авдаггүй юм уу та? Зүгээрээ яахын тэргээр. За. Эй, за сайн байцгаана уу манайхаа. MFTV өдөш баярын контент маань бүх IPTV-гээр гарсаар байгаа шүү манайхаа. Амралтын өдрүүдээр найзуудтайгаа гэр бүлтэйгээ үзээрэй манайхаа. За тэгээ бичлэгээ үргэлжлүүлэн үзэцгээе. Оо, нэлээд газтай биш үү? Дэлгүүрээс ганц юм авахгүй байсан юм уу одоо? Сая замдаа сэгсэрсэн юм а би. Би яа яа. Хүй. Чи ямар нууцсан юм бэ? Оо, бүр ам бүр аймар цангачжээ. Энэ vibe яасан дажгүй амттай юм бэ? Харин би ууж үзмээр байхад чи амар нууц юм аа. Чи надаас шижиглээд байгаа юм уу да хайраа? Хайр юм да гоё vibe зээсэн юмсан. Энэ ёстой янзын газтай байна Алтаа. За сайхан галавсаа иднэ. Чи талх авахгүй дээ. Ха талхаар яадгийг. Галавсаа чинь дангаар байгаа шүү дээ. Идэхгүй. Идэ. Үгүй чи яагаад түрүүлж хазаад байгаа юм бэ? Хайраа. Нэг ярих юм байна. Чи ер нь намайг санадаг юм уу үгүй юу? Би чамайг санадаг штэ. Сүхээ гээд хөөрхөн хүүхэд байдаг даа гэд боддог штэ. Дандаа би л чам руу түрүүлж залгах юм. Над руу яагаад нэг удаа түрүүлж залгаж болдоггүй юм бэ? Утсаа хаясныг чи мэдж байгаа штэ Сүхээ. Чи ер нь намайг юу гэж боддог юм бэ? Хоёулаа чинь гоё найзууд штэ. Гоё шоуддаг, гоё хөөрхөн. Чи надад яах гээд юм бэ Сүхээ? Чи чинь надаас дүү, би чинь чамаас их, би чинь нөхөртэй. Амны асуудал нэг хөл гарны нэг үнэрийг зохицуулчвал чи гоё залуу Сүхээ. Би дандаа чамайг гэдэг. Чи яагаад өөрөөсөө намайг түлхээд байгаа юм бэ? Алдаа. Хоёулаа ядаж гоё ууж байгаа ярья Сүхээ. Алдаа. Чи яагаад намайг өөрөөсөө түлхээд байгаа юм бэ? Алдаа. Жоохон цаанаас ярил Сүхээ. Битгий нааш ингэж. Чи дандаа ингэдэг намайг. Бүх хүн намайг ингэж хэлж байна. Ядаж чи намайг өмөөрч болдоггүй юм Алдаа. Сүхээ хоёулаа уухгүй юм уу даа? Хоёулаа эрүүл ярилцъя гэдэг шдээ. Зөв би явлаа. Чи яах гэж уухгүй байсан бол намайг авсан юм бэ? Яг манайхан гоё юм босгоо уух чинь намайг авч ирчээд ингээд аах юм. Алдаа архи дэмий штэ. Алдаа. Чи би чамайг архинаас гаргая. Хоёулаа сайхан амьдаръя тийх үү? Үгүй би явлаа уулаа ядаргаатай яасан. Алдаа. Явлаа явлаа. Чи яагаад явж байгаа юм бэ? Алдаа! Аа! За өнөөдрийн хамтран ажиллаж байгаа бүтээгдэхүүн бол Vibez байлаа манайхаан. За Vibez нь одоо төрлөө нэмээд ийм алимны төрөлтэй болж байгаа юм байна лээ. Олуулаа авахд тохиромжтой, ер нь бол шинэ жил, найзуудын төрсөн өдөр мөдөр тийм ээ, ерөнхийдөө ширээн дээр тавихад аягүй тохиромжтой бөгөөд Vibez ч одоо янз янзын олон төрөлтэй байдаг шүү дээ тийм ээ. За тэгээд бүх дэлгүүрүүдээр зарагдаж байгаа. Танай дотын байрны дэлгүүрт зарагдаж байгаа. Ер нь хаа сайгүй зарагдаж байгаа дөө. За тэгээд өнөөдрийн хамтран ажилласан Vibez байлаа. Таны Vibe төгс тохирох Vibez ундаа.